Парламент 2022 хөтөлбөрийн нээлт өнөөдөр боллоо. Энэхүү хөтөлбөр нь Монгол орны өнцөг булан бүрт байгаа хүүхэд залуусыг нэгтгэх, тэдний дуу хоолой оролцоог нэмэгдүүлэх, өсөр үеийнхнийг нийгэмдээ эргээр нөлөөлдөг, байгаль орчинд ээлтэй нээлттэй сэргээтэй хариуцлагатай идэвхтэй иргэн болгон төлөвшүүлэх зорилготой юм. Монгол Улсын Их Хурал Нэгдсэн Үндэсний Байгууллагын Хүүхдийн Санг Швейцарийн Хөгжлийн Агентлаг Монголын Скаутын холбоо хамтран үндэсний хэмжээнд зохион байгуулж байгаа Өсвөрийн парламент 2022 хөтөлбөрийн нээлтийн үеэр Улсын Хурлын дарга Зандан Шатар үндсэн хуулийн боловсрол сэдвээр анхны хичээлийг заасан бол доктортой хөгжил ба эрчим хүчний хэмнэлт сэдвээр эрчим хүчний зохицуулах хорооны эрчим хүчний хэмнэлтийн газрын дарга Атар Жаргал зуур амьсгалын өөрчлөлтийн эсрэг залуусын оролцоо сэдвээр Монголын Скаутын холбооны хүүхд залуучдын зөвлөлийн дарга Мөнх Дорж нар мэдээлэл өглөө. Монгол Улсын Их Хурлын 2019-24 оны стратеги төлөвлөгөө гэж бий. Энэ төлөвлөгөөнд ерөнхий боловсролын сургуулийн сурагчид, ихтэй сургуулийн оюутан залуус зориулсан парламентын боловсролын хөтөлбөр боловсруулж хэрэгжүүлнэ гэж заасан. Мөн манай Улсын Их Хурлын хамгийн газрын 2020-24 оны стратеги төлөвлөгөө бий. За энэ төлөвлөгөөнд ерөнхий боловсролын сургуулийн дунд ахлахгүйгийн сурагчдыг хамруулсан Өсвөрийн парламентыг жил бүр ажиллуулж цагийн асуудлыг хилцүүлж, саналыг нэгтгэн улсын хурлын гишүүдэд мэдээлэл олгоно гэж ингэж заасан байдаг. Өөрөөр хэлэх юм бол энэ хоёр том стратеги төлөвлөгөөний зорилтыг хэрэгжүүлэх хүрээнд Өсвөрийн парламент хөтөлбөр зохион байгуулагдаж байгаа гэж ойлгож болно. Хоёр дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа энэ хөтөлбөрт энэ удаа 91 сурагч хамрагдана. За нийслэл хотын 9 дүүрэг 21 аймгийн ерөнхий боловсролын сургуулийн 9-11-р ангийн сурагчдаас төлөөлөл болгон 77 сурагчийг сонгон шалгаруулж, за хүүхдийн оролцооны байгууллагуудаас 14 сурагчийг урилгаар оролцуулж байна. За энэ удаагийн хөтөлбөрийн оролцогчид нэгдсэн үндэсний байгууллагын доктортой хөгжлийн зорилгуудын талаар мэдлэгтэй болохын зэрэгцээ, байгаль дээлтэй амьдралын хэв маяг, эрчим хүчний хэрэглээ, хэмнэлтийн тухай болон парламентын боловсрол, хүний эрхийн талаар мэдлэг мэдээлэлтэй болно. За мөн үе тэнгийнхэнтэйгээ багаар ажиллаж, за аймаг дүүрэгтээ нөлөөллийн ажлуудыг хийх дадлаг, ур чадварт суралцах юм. Хүмүүс Өсвөрийн парламент гэхээр нэг дараагийн улс төрчдийг бэлтгэхэд ийн гэж өнгөрсөн жил анхны төсөл эхэлж байхад нэлээд шүүмжилж байсан. Бидний эрхэм гол зорилго бол идэвхтэй хүүхэд залуучуудыг залуучуудаар дамжуулан уур амьсгалын өөрчлөлт, за ээлтэй одоо иргэндээ ээлтэй хот хөгжил гэд доктортой хөгжлийн 16 зорилтыг таниулахад ерөнхийдөө бол оршиж байгаа. Үүний нэг нь бол эрчим хүчний хэрэглээ, байгаль орчинд ээлтэй эрчим хүчний хэрэглээ хангах болж байгаа 7-р зорилт нь. Тэгэхээр энэ удаа бид нар ялангуяа дэлхийд даяар эрчим хүчний асуудал бол тулгунтсан асуудал болсон. Монгол улсын хувьд ч гэсэндээ бид эрчим хүчний хаа хэрэглээ тодорхой хувийг нь гаднаас авдаг. Иргэн бид нар эрчим хүчний хэмнэлттэй хэрэглээний гэдэг талаар ер нь ойлголт бас төдийлөн муутай. Тэгэхээр олон улсын байгууллагуудын зүгээс энийг бүр бага наснаас нь ахуулаад нутгшуулах хэрэгтэй юм аа. Дэлхийд даяараа энэ хогоо ангилах, эрчим хүчээ хэмнэх, усаа хэмнэх гэдэг энэ хэмнэлтийн талаар ойлголтыг бүр бага наснаас нь тэрэгдэл цэцэрлэгээс нь заадаг юм аа. Тэм учраас бид нэр энэ намрын нэг хичээлийг уур амьсгалын өөрчлөлт, эрчим хүчний хэмнэлт гэдэг сэдвийн дор явуулж байгаа. Дашлам тонирхуулахад Өсвөрийн парламент 2021 хөтөлбөрийн оролцогчид зуур амьсгалын өөрчлөлт, парламентын боловсрол, өсөр үеийнхний хооллолт, эрүүл мэнд болон хувь хүний хөгжил зэрэг сэдвээр цахим хичээл сургалтуудад хамрагдаж, сонирхолтой зочдтой уулзалт ярилцлага өрнүүлж, амьдран байгаа газар сургууль дээр нөлөөллийн ажил өдөрлөг зохион байгуулжээ.